За сахиусынхаа тайлбарыг гэлсгийчээ. Энэ сахиусыг хийх санаа яаж төрсөн гэхээр 10 жилийн өмнө би өвгдийн яриаг сонсч ирсэн. Тэд нэр болохоор аянга буусан мод төмөр бол асар өндөр эрчмийг ялгаруулдаг. Муу зүйлийг одоо тэр эрчим бол хөөдөг, зайлуулдаг. Муу юм ерөөсө халддаггүй. Маш ховор одоо тийм онгодод өөрсдөө ч баг ингээд хаагаад олдгоо те тэр юм болгон таардгөө ховор тохиолдол байгалийн үзэгдэл штэ. Тэгээд тэрийг би тэндээс би санаа аваад ингээд бодцсон хүссэн. Ямар гоё юм бэ? Ийм аянга таарсан модтой төмөртөө таарах юмсан олж авах юмсан гэд агиих бодож явдаг байсан. Тэгээд энэ хавар би цуслан дээр очисон чинь манай цуслангийн дэргэд нэг аянга цогсон мод байдیں۔ Бөөрөн дээрээ би арцхан гуугуулад ингээд сууж исэн чинь нэг харлаад тассан байхгүй. Тэгэхээр ночоо тарсан чинь аянга цогсон мод байсан. Тэгээд баярлаад очоод тэрж аваад бөөн баяр зүгээр өстө олон жил хүсэж мөрөөдөжсэн модтойгоо таарчлаа гэд. Тэгээд тэр модоо ингээд тэрврээд ингээд төвлөрөөд суухад бол асар их эрчим ингэж ялгарч исэн ингээд зүгээр манс гэл намаа ингээд аура биеийг мань ингээд цогж байгаа нэг мэдрэгдсэн байхгүй. Тэгээд өвгдийн яриа бол яг үний юм байна. Асар өндөр эрчимтэй юм байд юм байна. Тэгээд тэндээс аянга буусан модноос авсан. Тэгээд авахтаа бол байгалийн юмыг бол бас тэд чинь бол эзэнтэй тэр тухайн газартаа шаардлагатай тэр эрчим энерги буулгадаг юм байна л да. Тэгээд тэрийг бас гуйж авах хэрэгтэй юм байна гэдгийг бас сайн ойлгосон, мэдэрсэн. Тэгээд тэндээс ингээд аянга буусан модноос аваад тэгээд энэ ийм сайхан зүйлийг ганцаараа ингэж юу яах биш, хүртэх биш. Бусадтайгаа хуваалцъя гэд үеэлдээ энэ саналаа хэлсэн. Тэгээд манай үеэл хоёулаа гоё ингэж сахиус уралж хүмүүст хүргье. Энэ өстой гоё юм байна. Энэ үнэхээр ховор тохиолдол ийм олон жилийн дараа ингэж хүсэл биелдэг. Үнэхээр азтай байна гэд бит хоёр бүр ингэж бэлгшээгээд. Тэгээд энэ арга хэмжээнд дээр цөөхөн хідэн ширхгээр байсан хэмжээгээр тэр чинь тийм олноор ихээрээс авч болохгүй байгалийн юм бол савдаг лус эзэдүүдтэй учраас тодорхой хэмжээгээр багахан жоохон зүйл авсныгаа ингэж олон түмэнд хүртээя хамтдаа ингээд бас мэдэж авъя гэдэг үүднээс ийм сахиус уралсан юм аа.